Чимээгээ шэйрлээрэй мэр. Чимээгээ суугаад байдаг юм. За, юу яана? Юу. Яндаа шийдэх. Тэгэл за тэгэл та. Nice. За, энэ нэг сонирхолтой. Маа юм юу байгаа? Тоглоомтой залуу. Аа, Геймер. Тоглоом тоотой тэгш шүү. Би жоохон эхлэе. За. За, энэ ингээд цагаанууд нь шийтгэл. Йоо, хөөрхий. А нөгөөх нь болохоор Улаан нь болохоор одоо Pizza Hut-ийн ваучерууд байгаа. Зүг зүг. За, шийтгэл нь утасны сүүлийн зургаа үзүүлэх гэж байна. Тэр нэг амьсгаагаар уух, дөрвөн мөр фристайл, тэгээ коммент бичих нь бичиг юу Надад ч арга. хэвлэлийн алдаанаас коммент бүгд шагнал юм шиг. За, утсаа сүүл өөр арга шүү. Энэ харддаг юм дөө, шууд хард юм дөө. Бид нартай хамт харддаг ёо. Яа. За, хэнээс эхлэх үү? Газ газ газ, за энийг устгах. Орж ирснээрээ болъё. Орж ирснээр Батаагаас эхлэх үү? За, тэгээ. За, тэр Зүгээр би сүүлд нь л гэлж шээ. Тэгээ орж ирснээрээ болъё. За, харагдаж байна. Үгүй ээ, тэр чинь За, бараг эргээрээ явъя. Тийм жоох хэрэг. За. За, тэгээд аль нь болчихов? Дөрвөн мөр фристайл. За. Дөрөв. Йоо ёо ёо. За, надад бит өгөөч та. Аа, ядаргаа. Дөрвөн мөр дээр үү? За, эсвэл зүгээр бит бокс. Сайн дэндээс би хөдөлсөн. За, сэдэв өгөх үү? Сэдэв юугаар явах вэ? За, чат ямар сэдэв өгөх үү? За, чаттай нэр. Чаттайгаа харьцаа. Чат чат. Чат W сэн чат. Батаахт ямар сэдвээр дөрвөн мөр фристайл хэлэх вэ? За. Рэпер хүн. Та ер нь нийт хэдэн жил ер нь үргэлжлсэн бэ? Энэ тогоонд байв. Гэтэ Би нэг удаа миний дуртай рэпер байсан шүү дээ. Би танд нэг 2 3 жил байсан. Чат бичсэн чинь бараг 15 мав 14 мөр он Аа, зөв, тэгээ лончсноос таныг дэмждэг шүү. Тэгж бичсэн. Таныг дэмждэг. Гэртээ Баярлалаа. дэмжээ гэж. Яг яаж ч дэмжээд байгаа юм те. Бодитой дэмжлэг байхгүй Тэр чинь бас яг сэтгэл байхгүй. Сэтгэл юм. Сэтгэл за. Юугаар гарч ирсэн тэр сэдвээрээ дөрвөн мөрт явъя гэнэ. Айраг. Тийм л юм байна. Йоо ёо. За, алив. Битгүй шаа. Бит за тавьчих. Бит Ямар ч хамаагүй те. За. Чи За, нэг бит тавь та. чи нэг яад чинь дуу муугаа. YouTube-ийн copyright-гүй юм байна. Бүр балиар тийм опиум дуу. Opium. Тэр Playboi Carti Marti шиг тийм амар А, тийм үү. гэсэн. Хамгийн хямдхан beat гээ тавь. Free. Free Free гэж. Cheapest free beat. Low quality. Яа. За, гэтээ шүүх бас зүгээр яг юу Тийм ээ. Яа, ёо, бүр аймар те. Айрагны тухай шүүх бас гэж. Яа. Шүүх one айраг те. Би одоо толгой ажиллахгүй байх яагаад ч юм. Э, за. Йоо ёо. 24/7 in the heavens. Йоо. Жоохон багцгүй аяа. За. Я, я, а, а. Я, 8 сарын 8 сарын 2 бид энд ирж барьсан байлаа бид хоёр бас дээрснийх нь гори үргэлжлэгч оригоос үзэж болно. Яагаад гэвэл би айраг уух дуртай, яг л гудамжны яруу найраг. Yeah, яг л нарийн цайраг мэт. Yeah, нүрсэ зөөн. Yeah, yeah. Хэрэггүй гаруудыг хүрээлээсээ хөөн. Yeah, а. Yeah, намайг наран дээрээс төөн. Тэгээд би ирч хүчийг авна витамин D. Намайг харж байгаа би яг л бор нэг болсон байгаа. Тэгээд яг л за. Амар амар. Дөрвөн мөр Дөрвөнгүү 40 мөр шаарлаа штэ. Ямаг ори мориг шаач. Ори тэгээд Амар амар ам байсан байх. Гориг оритой. Санд гори өргөжлийг ори гэж. Айраг гэсэн араас нь яасан Яруу найраг. Йоо. Ямар нарийн цариг. Йоо. Нарийн цариг гэдэг. Гор гори нэрээ Instagram-ийнхаа нөгөө bio дээр үргэлжлэлийг ори гэж байгаа юм Тийм. Үргэлжлэлийг гориг үргэлжлэлийг ори. Йоо, W W. Ялцчгүй бас рэпер хүн Хүмүүс бол За. ялцчгүй өөр зэвэрцэн байгаа шүү. Хуучин бууны уурхай гэдэг шиг бас. Миний чи бас яг нэг фристайл хийж угаасаа л нэг юм Гоё юу шүү дээ. Тийм. Сая гэхдээ гоё шаалж шүү Тийм үү. Тийм асуудал. Одоо ингэж жоо халах юм бол тэгээ сүүлдээ бүр манай чи бүр шөнөжингөө фристайл бас хийж байсан үе байдаг шүү бас яг Можи хим Алтак бид хэд нэг Таиланд таарад тэгээд Бисма ахын тэр джунглд байдаг гэрт дотор нь ороод шөнөжингөө зүгээр фристайл зүгээр нэг баахан рэпперүүд цуглдсан. Тэгээд л ямар ч гэсэн Можигийн ард л гарсан юм да. Миний райм дуусаагүй. Тийм яа. За гэхдээ respect ч юм уу чи дээ. Манай хэтэрхий аймар лаг юм хийх гэсэн над чиг зүгээр юм бодохгүй шахах байхгүй. Та хоёр. Анх одоо рэпер нэрээр яг яаж ер нь өгчээсэн? Too real. Тэгээ нэг тэр чинь бараг 2008 8 онд ч лөө 7 8 онд л өөрөө ингээд дэвтрэн дээр ингээд rhyme бичдэг байсан. Тэгээд нөгөө рэпер чи одоо Америк рэпер чи spittin' гэдэг чи одоо нэг те he spittin' энэ гэл те he spittin' facts гэл те нэг тэр нөгөө нэг үг үглэж одоо үгээ гаргахыг одоо нулимах гэж ярьдаг ч юм уу те. Тэгээ spit real гэхээр яг ер нь л үнэнээр л үнэнийг л нулимна гэсэн утгатай гэх юм. Тэгж л өөртөө өгчсөн. Тийм. Гэнэт толгойнд орж ирэл тэгэл. Үнэн байл гэсэн үг. Үнэн. Тий. Үнэн ба зөв нам гэд. Үнэнийг өчнө гэдэг. Үнэнийг өчнө л гэсэн утгатай л. Хөөрхөн класс амар л үг. Амар нэр байсан байна. Одоо 10 жилдээ үг гэсэн юм аа. Тий чи би чи нэг 16 мураатай байхад л өөртөө. Оо вау. А манайс гэж би ер нь ямар Running дандаа л үнэнийг хэлж байгаа за. Тэгээ дайрцаан дээр хэлсэн хүн болгонд бүгд үнэн гэж боддоо. Аа үгүй тэр муухай бүгд үнэн гэж бодоо. Одоо зүгээр яхаа нэгэнтээ хэлсэн чинь үнэн гэрээ. За Гори авшаа чухаа. За. Ээл мөөг ээлээ төгөөс та одоо энэ дээр гуйл. Эргэсэн үү? Өө яа. Ээ за баяр үү? Ирсэн юм уу? А таблица АТ special юу? Plus special гэж. Бичиг ажиллаа. Willy Wonka. Пицца хатынхан маань онгоцтой пицца өгөөрэй. За баярлалаа. Йоо, тэ онгоцны хэлбэртэй пицца. Энэ яг хожигдоно. За яг. Юу чинь Өө Хат special гэж шүү дээ. Хоёр гоё шийтгүүлж хэлчихсэн. Сая энд байсан шүү дээ. Энэ шинэ сүүлийн зураг үзүүлэх юм. Үгүй ийм. Тийм шүү дээ. Үгүй ийм байхгүй ийм. Утасныхаа сүүлийн зургийг үзүүлвэл хат special гэдэг. Хоёуланг нь хийх юм уу? Тий, яг энийгээ үзүүлээл тэрийг За ав. за. Би үгүй сая амар. Янз бүрийн нүцгэн шалтай юм байхгүй шүү дээ. Өөрийнхөө шалдан зураг толинд орсон. Mirror selfie naked. Гори гарахаас Аа сая яа зургийн гэлөө. Тий. Галерей. А нөгөө нэг өдөр нөгөө Encanto-гоос гарах гэж исэн QR юм. Яг нэг юм уйдартай. Стап стап. Аа ийм л юм байна. Харин үз үз. Үз. Шалгах гэж. За таны nickname-ийн талаар яриа л та. Та яаж Гори гэдэг нэр бодож авсан? Нэг ч бодоод. Өөрийнхөө бодоод байх юм. Тэгэл ер нь оргил гэдэг нэртэй хүмүүс ч тэгэл ер нь Гори болсон байдаг тийм. Лэнгэрөө Лэнгэрөө Гори болтдог болсон юм шүү. Болцсон юм байна тий. Тэгээ урд хаанаас нь өгсөн шүү дээ нэрийг чинь. Хараанаас нь дараасан гэдэг. Гори чи бас 13-ын А-гийн нэг зааснаар. Тэгээд урд нь гоё залгагдах нь яаж байгаа юм. Гоё гоёыг чинь хэн залгаж өгч исэн юм аа? AMC залгаж өгч байсан тийм үү? А тий. та өөрөө нэг гоё залгаж чадахгүй байсан юм уу? Би AMC-д их гоё харагдсан юм шиг байна. Гоё гори. Зүгээр гори шүү. Цаа чи гэхдээ гоё гори. Би уг нэг гоё гори. Би уг нэг юм хэлсэн. Жоохон hardcore юм. Тэгсэн чинь тэрэн дээр санаа аваад гоё гори ойлгоцсон байхгүй ямар. А чи нөгөө нэг Би уг гонороо гори гэж хэлсэн. Го го гэ тэ. Гонороо гори гэж Instagram руу амар гоё. Арай ч юу гэж байгаа. Аа нэг сайн загссан. Би анх Горитой танилцахдаа Сентигийн ах нь юм байна гэж. Сенти энэ хоёр хамт явж идэг гэсэн байхгүй. Энэ хоёр яг ах дүү хоёр юм байна. Яг нэг юм шар хоёр тий. Яг Нэг хоёроос зөрүүтэй. тий би яг бүр чихнээс асуучихсан тий яг Сентигээс ч үлээ чамаас лээ. Сентигээс асууж. Сентигээс тий танай ах чинь мах чинь ингээ бараг тэгээ. Зөөр гоё. Тэгээ анд найзууд чинь гоё гори байсан юм чинь хүртэл адилхан болчтой юм лээ. Тэгээ AMC энэ хэд те бас. Амраа ахын AMC гэж Амраа cool гэсэн үг лөө. Тэр тэ тэр. Үгүй шүү. А зэрэглэлийн MC гэсэн үг. Аа зөв болоо. Үгүй зүгээр air condition гэж байгаа. Air condition. Амс хий. Air motherfucking condition. Амс тийм биш. Air motherfucking condition гэж. Та нэрээ яаж гоё байсан? Би чи Та анх DJ Fly би хамгийн анх авахта танилцж байгаа. DJ Fly. Тий, хамгийн анх танилцсан чи өөдөөс DJ Fly гэдэг. Йоо 10 хэдэн жилийн өмнө бүр нэлээд хэдэн жилийн өмнө.